Содно нааш энд. Нааш. Бүгдээр өнөөдөр Султанагийн зүгэнд гэнэтийн нэг бичлэг хийнэ заа юу. Мэтгэдүүлэ битгэдүүлэ тэбэ Come. Come. Why? Чи сууж ийшээ. Why? Би нэг чамд гоё юм үзүүлье. Манай ээж зүгээр шууд байгаагаараа. За чи яах гэж байгаа гэж бодож байна одоо? Нэг бол асуулт асуух гэж байгаа, нэг бол ярилцлага хийж байгаа. Чамтай юуг нь ярилцах вэ би? Амьдралын талаар. Аа. Ямар тэнэг юм. Өнөөдрийн ийм сайхан өдөр ингээд чамтай ярилцлага хийхгүй. Чиний цөмөнд гэнэтийн нэгжлэг хийхээр болж байгаа. Bombastic Тэ. side eye. Тэгээд би нөгөө нэг Суданаг нэг унтж байхад цүнхнийх нь хажуугаар нь ингээд явж байгаад юу ч билээ аймар сонин сонин юм олж исэн байхгүй. Тэгээ би ингээд өөрөөс нь асуумаар санагдаад. Гэхдээ энийг ингээд яг энэ тэр цүнхэн дотор бүр зөндөө олон юм байдаг зэ. Би ингээд хальт хальт хараад тэгээ би ингээд хажуунаас нь асууад ямар ч цүнхийг аваад ирье. Йоо, ямар хүнд юм бэ? За энэ араа манайхаа. Энэ Энэ тэгээд одоо хаашаа үнэртэй ус асгасан юм дотор нь. Нөл үнэртэй ус юм. Аа, чиний маск үнэртэй байгаа юм биш үү? Аа, энэ тэгээд худлаа миний цүнхийг нэгж гээ намайг бүр наашир наашир гэдсэн юм биш. Ааха, яа тэгээд би өөрийнхөө цүнхийг мэддэг болохоор надад нэг их юм байдгүй ерөөсөө түрүүч түлхүүр утас гурвал байдаг байхгүй юу? Тэгсэн чинь чиний цүнх бараг ингээд аяллын цүнх юм уу айш энэ яраа хичээлдээ авч явдаг цүнх, гадуур авч явдаг цүнх аль аль нь зээ юу. За энэ цүнхийг угаасаа ээж авч өгч байсан тий. Би аймар санадаг. Тэгээ дараа нь би яг өөрөө ийм цүнх авахгүй явж байсан чинь ерөөсөө олдоогүй Michael Kors аймар хөөрхөн. За энийг хэн авч өгсөн? Маа найз авч өгсөн. Аа. Bombastic side eye. Ямар найз? Offensive Маа side найзын найз. Маа найзын дүү. Йой. Хэдэн найзтай юм бэ чи ч ёо ёо ёо. Гэтэ маа найз л та яасан юм? За. Ямар гоё. Эрэгтэй юм уу эмэгтэй юм? Эрэгтэй. Аа. Энийг чи яагаад ийм зү юм уядгийн угаасаа? Би над ч арай мартчихжээ. What you mean? Би над чи өөрөө авч ирсэн байхаа. Байхаа гэж юу гэсэн үг, өөрийнхөө авсан юм санадаг юм уу? Энэ чиний Яа, би над чи яг өөрөө авч ирсэн байхаа. Би ерөөсөө санахгүй. I don't know. Okay. Сони гэхдээ яагаад ийм ягаан өнгөнд аймар дуртай юм? Гоё штэ. Тийм. Чи тэгээ өөрөө ягаан ягааныг биш ногооныг өмсөн. Ногоон ч гэсэн гоё. Йоо, ямар аймар сүртэй ажил аймар том урд талаас нь явъя заяо. Одоо энд буцааж хийх гэж пүү юу вэ? Юу вэ? Утасны хэр явж чи та хаашаа ёо ёо уцаж нэ. Наа чи гэртээ үү? Байгаа. Үгүй уугаа хийж хоёр дахь авч явдаг юм. Уйдахаараа зүй. Би ёстой санаагүй энэ this is so weird. Энэ юу юм? Миний шүдний сав. За шүдний савыг яах гэж авч явдаг юм? Мэдэхгүй би яагаад наад шүдтэй юм уу? Үгүй. Үлдээ нэртэй. За энэ түрийвч байна. Аа, наа чи миний хамгийн анхны түрийвч үст тий. Аа тийм. BTS-ийн түрийвч. BTS-ийн түрийвч гэнэ. За одоо хүн амьтны мөнгө төгрөг үзээд явах. Угаасаа дотор нь мөнгө байхгүй шүү дээ. Аа. Үгүй Азийн мөнгөнүүд л байгаа. Аа тийм. Чи бас Азийн мөнгөтэй. 2 доллар тэгээд ээж өгсөн 20 мянга ингэ яасан. Юу вэ? Bank of America. Аа. Чи энийг хэлмээр байна уу? Үгүй. Үгүй үгүй. Хэлээчтэй хүмүүс гоё штэ. Үгүй. Хай энийг. Лай олон. Трамп үзчихлээ яана. За энэ student Ой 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 ой. Аймар дүлзэн гарцаа. Харъя та. Гоё л шүү дээ. Student ID байна. Дахиад шүдний арц. Чи одоо хэдэн шүдний арц? Гурав. Нэг нь байрны өрөөнд, хоёр нь энд. Үгүй хэдэн шүдний хайрцаг чи авч явах ёстой юм? Авч явах ёсгүй. Тэгээ яагаад оо дотор нь шүд байна. Шүд биш, retainer. Ew, I literally touched with my finger. Шүд бэхжүүлэгч. Угаасаа шүдний аппарат зүүсэн хүмүүс энийг ойлгоно. Тэгэхдээ аймар сайн дараа нэг нь хоосон сав. Нөгөөх нь дотроо шүдний retainer-тэй сав. Заяа. Тэгчихэнгүүтээ Байрны өрөөнд. утас нь гэртээ, тэгэнгүүтээ дахиад илүү утасны кейсийн дотор. So weird. Чи хоёр дахь утастай нуугаад байгаа юм шүү. Maybe. Эм. Энэ ям. За, гэдэсний эм, толгойн текиладын гэв штэ. Аа? Эво парфюм ээ. Аа, өвчин дундах юм. Чи одоо энийг амар Угаасаа авч явах ёстой шүү дээ. Гэтэ энэ хэрэг болдог. Яа, үнэртэй осол байна. Ямар хөөрхөн жижиг юм бэ? Энэ ингээ ам ёо аманд орчихоор идэггүй ямар хөөрхөн жижиг үнэр гүчиг үнэртэй ус байна. Ямар хөөрхөн жижиг юм бэ? Энийг маш нууцхан үедээ хэрэглүүлэх хөөрхөн үнэртэй ус шүү дээ. Яг cute те. Их амар том том өндөр хүнээс ийм юм гарч ирэх чинь ямар эвгүй юм бэ? За, энэ тэрийг нь буцаагаад хийчихье дөө. Бас муухайндаа хүний юм байгаа. Энэ ч дээ аяллын зүх юу л бүх л юм байх юм байна да энэ цүнхэн дотор чи ер нь эвгүй цүнхтэй хүүхэд байна. За, одоо энэ хажуу тал, за, энэ хажуу талаас дүүрэн байгаа зэ бүр амар гайхалтай. Үгүй байхаа. Ямар муухай бэ? За. Үгүй болж байна. Юу болж байна? Хамрын нөгөө юу? Хамрын дусаалгаар. Хамрын цацлага. Окей. За, энэ араа гарын тус. Гэр тайгаад байдаг гарын тусыг араа цүнхний хажуудаа ийцэн сайхан явж байгаа байхгүй юу? За, энэ хажуу талын ухаад дууссан. За, одоо нөгөө талын оръё заа юу. Их сонирхолтой энэ цүнхэн дотор яг юу авч явдгийг. Энэ араа нөгөө гэрийн гарын тус явж байгаа байхгүй юу? Энэ гэрийн юм хаашаа алга болоод байна гэсэн Султанагийн цүнх рүү ороод байгаа байхгүй юу? Бас айгүй гоё лавендертэй авчихсан заа юу. Өө за, энэ бол болж байна. Үн чамд гэхдээ ямар гоё том нээдийн тий надад жижиг нээд чинь нөгөө нэг юу юм цэвэрлээд идэх штэ чихэвчээ юугаа. Oh, this is nice. Энэ өөр яа дээ? Лаптопын дэлгэцээ. Nice. Cute. За, энэ дээр чинь бол ёстой 10-аас 10-ыг өгье зээ. Are you kidding me? Оо, энд байсан юм уу? Даанч бүр тэр мейкапны table дундаас бүр алга болчихсон байсан. My gosh. Сакура гэж одоо хэдийг задалт юм бэ хөш болооч. Хүүе, нөө хуучин машины түлхүүрний принцесс явж штэ. Энийг аав надад авч өгч байсан штэ. Хүний юм авцсан явж идэгин. Энэ вазелин байна. За. За, энэ хэсэг ингээд дуустаа. Би энийг авлаа. Аваа. Миний энэ цүнхэн дотор байдаг юмнууд угаасаа жирийн сахалтай юм шиг харагдаад байгаа юм. Жирийн хүмүүст байдаг л юмнууд илүү дээ. I don't think so. За, энэ бол яг хуу. За, энэ бол үнэхээр байж болох. Лаптоп. Өөр. Оо, юу вэ? ч Одоо мөнгө байна штэ. Зоосон. Тэгснээ I love Blackpink гинэ. Аа, наа чин миний түлхүүрний оосор байсан салаад уначихаар нь хаяж чадахгүй. Blackpink гэсэн нэртэй болохоор нь хаяж чадахгүй ингээ хадгалаа сууж байгаа. Энийг хаяна би. Хөөй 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 хөөй. Энэ ерөөсөө энэ юмаа хаяж чаддаггүй хүмүүсийг би ойлгодгүй. Үгүй наа чи K-pop штэ. Энэ 25 зооснуудыг чинь би авлаа заа юу. Яаж байгаа? Бохиавч дий. Миний цүнхийг худалдсан миний юмнаас ингээ зоос авчиж байгаа юм уу? Би чи угаасаа хэрэглэхгүй юм биш дээ энийг чинь. Энэ гэрийн хамаг юм чи зөөгöd байдаг юм шүү дээ. За. Энэ чамд хэдэн түрийвч хэрэгтэй юм? Хөөй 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 хөөй. Хөөе ээ. Битгий ингээ зураг харуулаа. За. Хаа өөй. Манайхан түрийвч нараа. Энэ хэн? V. V? Юуныхан? BTS. А тийм. Oh yeah. Аа. Энэ гэхдээ ямар гоё гарсан зураг вэ те? Чамд энэ хэдэн түрийвч авч явах хэрэгтэй? Хоёр. За, энэ мэдэхгүй лаптопны цэнэглэгч юм шиг байна. My gosh. Юу вэ? Чи нэг юм бичдэггүй үү чинь пеналаар яадаг? Twice яах. Энэ араа шаал дэмий олон балтай. Энэ Султанагийн нэг юм баллуурнууд амар хөөрхөн chocolate юм уу strawberry тэртэй. It's so cute. Энэ улаан бал юм уу? Фломастер. Би авлаа. Энэ надад хэрэгтэй. Фломастер гэж маркер. I like it. Я би ийм юмар маркерлах амар дуртай. Are you kidding me? Э? Яа дөрөвдгөө гараад ирэв? Чи юу? Чуко чуко муко чи болоо чи ичээ чи юу шүү. Наа чин задлаагүй байхаа миний бодлоор. Энэ нараа. Энэ гэрийн хамаг гарын тос алга болоод чи одоо Ямар сонин та миний руу хутаа албаар хийсэн юм шүү. Би андгаалъя. За, энэ юу вэ? Шилний хайрцаг. Би яг нөгөө нэг юу ануухай фитнесийн ануухай шинаас тий. Тэгснээ маск явж идэг. Астро гэнэ. K-pop. Нэг л K-pop ч. За, I think that's it. Тэ? Тэгээ энэ дундаас их гайхлаа. Энэ яг наашаа цаашаа явахад тэр шүднээр за нэг retainer байж болно заяо. Тэгсэн чинь тэр яг хоёр хайрцаг тэгснэ хэдэн гарын тос гараад ирчихв, дөрөв. Энэ наадах чигтээ бараг л дуусчих штэ. Чи нэгийг дөнгөж нэг л хэрэгэлсэн байсан шүү дээ. My gosh. Тэгчээд баахан юутай. За, энэ мөнгөнүүдийг чи би чинийхээс бол юу юу авах вэ гэх юм бол энэ зооснуудыг авна. Тэгээд улаан балыг авна. Тэгээд ямар ч ийм аймар сонин сонин юм дотор нь байдгийн байна. Тэгээд одоо юмнуудыг буцааж хийгээд, за, энэ бичлэгт оролцсон танд маш их баярлалаа. Миний сүүхэнд бол угаасаа юм байхгүй. Тэ? За, тэгээд бүгдээрээ дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Тэр баяртай. Гэнэт аймар сониуч зан хөдлөө Сувдаанагийн цүнхийг ухарчлаа. Тэгээд дараа нь юуг нь ухах юм би мэдэхгүй. Аа, тийм. Баяртай.